аль чатанда авилгал авна. Ирээдүнч бай нэгнийгээ хараа. Хин тэнд аавыгаа алдаад, хин тэнд ээжээгээ алдаад, хин тэнд тэнтэйгээ уулзах чадаагүй, тэр мэдрэмжүүдийг үзээгүй хараагүй байж, өөрөө мэдрээгүй байж, тэгтээ тэр хинт ч ирдэг штэ гол нь. Сэмэтхан үзэгчтэй томчуудаас нэвтрүүлэг ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр манай редакт наатай ярилцахаар зөвөг шүглэгчид төрөмс байгууллагын үүсгэн байгуулагч, хүн судлаач Эрдэнэ Зул ирсэн байна. Сайн байна уу? Миний урилга хүлээн авч ирсэнд баярлалаа. Баярлалаа сайн уу? Таныг урьсан зорилго нь одоо хүмүүс менежмент гэж ярьдэн шүү дээ. Уяатан байдал. Тэр хүмүүсийг дэлхийн өнцөг болон мөрөөс нэгтгээд тий? Тэгэд ингээд төрөмс байгууллага байгуулад бид нэр их орондоо очихмоор байна. Яагаад та нар ингэ шудраг бус ажиллаад байгаа юм бэ? За бид нар яах вэ? Жирэмсэн хүмүүсийг авч явааж ээ, настай хүмүүсээ, өвчтөн хүмүүсээ тий, тэр таван заалттай хүмүүс авч явааж гэж ковид үед дугуур чадсан үйлдэлтэй нь одоо жирийн хүмүүст байхгүй тийм том зориг, том шийдэл байсан юм шиг санагдаа таних үрж байгаа байхгүй. Тэгвэл ковидыг эргээд санайл та. Японд очиод байж исэн юм бэ тийм үү? Тэг их гэртээ эргэж ирэх гэсэн чинь ковид гарсан юм байна. Тэг гацсан юм байна. За тухайн үед нөхцөл байдал ямар байв? Яг анх нөгөө нэг хилээ хаах нөхцөлд бол би зөв гэж бодчихсон. Яг тэгвэл би ч гэсэн монгол хүн, ээж авдаа, энэ дага монголчуудаа хайртай учраас тэгээд яг шудраг авсан дэтгсэн. Ингээд шудрагаар иргэдээ аваад тэр таван шаардлагынхаа дагуу хүмүүсээ аваасаа ч гэдэг юм уу. Тим одоо чин хүсэл бол байжсэн. Ялангуяа тэнд байсан япончуудад хүртэл би айгүй монголчуудаа хайрдаг. Тухайд бас монголчууд ганцаархнаа ингээд ковид гараагүй бас ялгарч ирсэн шүү дээ. Тэр утгаараас гадаад найзуудаа хүртэл ингээд их орно яриад магтаад тийм учраас бид нэр энд байх хэрэгтэй ч гэдэг юм тэгж бол ярьж ирсэн. Тэгэд яг хүн нөгөө нэг өөрө хизүү байсан гэсэн дээрээ давх үедээ бол давдсан байлээ. Тэг би залуу хүн штэ. А тэнгууд над руу ингээд маш олон хүмүүс ингээд одоо ялангуяа эмээнэр жирэмсэн ээжүүд ч гэдэг юм уу те надтай адилхан. Гэхдээ ингээд жирэмсэн байгаа ч юм уу хүүхдтэй ч юм уу ээжүүд би тийм том ирэх мэдлэлтэй хүн биш штэ. Би яг адилхан л залуу хүн. Гэхдээ яг арай жоохон зүрх зоригтой байсан гэх юм уу? Анхаарал татсан гэх юм уу? Тэнгүүд ингээд гэртээ хармаарань яах вэ хөөгээд ингээд тусламж гуугаад эхэлж байгаа хэрэг. Тэгээд яг хөө миний ганц хийж чадах зүйл болохоор зүү зөгстэйгээр, зүү ёстойгоор залуучуудыг манлайлаад урайлаад тэг ялангуяа энэ тэнд байгаа тэр зөв гэсэн залуучуудыг ингээд нэгтгэхэд тэгээ их оронт нь аваачих л байсан. Тэрийг л зорьсон. Тэгээд яг хөө ингээд нэг хамгийн анх зориг гаргаад яг ингээд нэг 10 залуучууд руу уцтаадас ингээд уулзаад хэдүүлээ. А яг энэ асуудлыг одоо ингэж чинь Монголд ингээл чагсаал болохоор юунд ч явж байгаагаа ойлгодгүй. Эсвэл дараа нэг сонин төгсгөлөөр төртөг штеп. А гэтэл үзэл бодол гэдэг бол яг нэг болох хэвээр. А тэгээд эрх ашиг гэж энэ төрөөсөө байх хэвсгүй. Хувийн нийтийн л эрх ашиг байх хэвсгүй. Би бол тэгэж ойлгодог. Тэгээд тэр утгаараа яг тийм залуучуудыг эхлээд одоо энэ яг зүүн манлал гэж бодож байгаа. Тэгээд ингээд нэгтгээд анх бага бүрдүүлээ. Тэгээд дэлхийн тэнд гацсан залуучуудыг урайлаад тэгээд яг их орондоо ирчихсэн ер нь бол тий. Та ковид гарсан үед яг эхлээд Японд байсан мэл сүүл рүүгээ нэг олон улсаас хүмүүс холбогдоод ерөөхдөө цахим орчинд олон нийтийн сүлжээнд бол нэлээд давалгаа үүсгэхэр тий. Төсөл байдлууд үнэн болоод эхэлсэн шүү дээ. Тэгээд та эргээд Монголдоо ирээд тухайн үеийн хатуу ширүүнийг бол мэдэрсэн хүмүүс мэдчихэ. Зарим нь бол одоо мартсан баг. Тэгэд мэдээж дэлхийн нийтийн шинэ хэсэм болохоор тэрийг одоо онцолж аваад амар хэцүүг нь ярих хэцүү. А гэхдээ тэр тун таны хийсэн хамгийн зөв үйлдэлэн дээр эх орондоо очихсан гэдэг баримтат кино хийсэн тийм үү? Тэр бол хаалаа зурмаар баримтат кино. Энэ киног ер нь хий гэдэг шийдвэрийг та яаж гаргасан юм бэ? Эсвэл танаа багийнхан бүгдөө нийлээд зөв шүүлтгчэд хий гэж хэлсэн үү? Яг хамгийн анх санааг нь бол би Японд байхдаа бодсон. Одоо бид нар ингээд гэртээ харахад бол бүх арга замыг хааж байгаа шүү дээ. Иш тийш өөрөглөг бол гомдлог бол хүсэлтэй үед. А тэгэнгүүт ингээд хамгийн их найдаж ийсэн одоо бидний хүний эрхийн төлөө байх хста байгууллагууд ингээд нүрээ буруулж ийсэн юм гэх юм уу? Тэгээ тэр үед ингээд бас ганцаардтай юм байлээ. Ингээ шаналтай юм байлээ. Тэд нэг дэлгүүрийн гадаа ингээ нэг оройо ингээ ям ороод ингээ сууж исэн байхгүй. Тэгээ яг тэр үедээ л яг ботсон. Яг энд болж байгаа зүйлийг тэнд байгаа хүмүүст ойлгох юмсан. Тэгээ энийг ямар нэг байдлаар баримтжуулах юмсан гэж ботсон. Тэгтээ кино гэж бодоагүй. Нэг видео хийчих юм уу? Ямар зэс нэг юм авч үлтэй гэж ботсон. Тэгээ дараа нь Монголд ирээд нөгөө энэ тэнд гацсан залуучуудтайгаа анх одоо зөв шүглж бүрлж исэн тэр байхгүй. Уулзалтаад а гэтээ бас төрийнс байгуулах гэж бодоагүй. Хэдүүлээ энэ зүйлээр ингээд ямар нэг юм хийя гэд. Тэгээ хамгийн анх одоо тэгтээ нөгөө нэг юм байлаа шүү дээ. Хүн зөв явхаар юм уу? Эсвэл нэг юм зөв байхаар ч юм уу ингээд
зөв явбал зөөлөн зөөлөн замбуулан гэдэг шүү дээ. Тэрнтэй адилхан бурхан хөтлөв гэдэг юм уу. Бид нараас ингээд золж аргал сон бэлэмтэй. Өөр олон кино продакшн дуулцаагүй яг л золаахтай ингээд уулзаал санаагаа шууд тэр нөгөө видео гэдэг санаагаа ч юм уу илэрхийлсэн чинь надад чинь кино болгоё гэсэн. Тэгэхээр тэр санааг яг ийм бодиттой гоё болгосон юм бол мэдээж тэр хүмүүс маань тэгээ жоохон анх тэр кино хийх санаачлах бол бүгдээрээ ингээд санал нэгдээд гаргаж ирсэн. Кино бол одоо бараг 100 жилийн дараач яг нөгөө болсон процесс хүмүүс амьдралаа үнэн зүйлийг ярьсан учраас үн цэнийг алдахгүй байх. Тэгээд нэг тийм юм болсон тийм үү? Тэгэд ковидос бид нар юу сурах хэрэгтэй байсан бэ? Та бол тэнцээ аа хүмүүсийг Монголд авчирхын тулд чадах бүхнээ хийлээ. Тэ? Өөрхөн одоо та тэнцээ сурж байгаа оюутан чадах бүхнээ л хийлээ шүү дээ. Тэгээ улсаасаа шаардлаа, шахлаа, кинон дээр мэдээж үдирт халбан тушаалтнууд ин гаргаж ирсэн зөрүүтэй шийдвэрүүд хүртэл гардаг тийм. Тэгээ одоо ингээд тэр болгоныг хийчээд ковид дусаад ингээд 3 мурын жилийн дараа эргээд харахад бид ковидоос юуг суралцах ёстой байсан бэ? Суралцаж чадсан бол юу юм? Тэр гинтийн эрсдлээс. Киноны агуулга ерөнхийдөө боломжтой зорилго нь бид нар нэг амар их орондоо харь хүдээ дургуудаа биш засгийн газрыг шүүмжилсэнтэй биш. Ерөөсөө л Монгол хүмүүс нийтээрээ бид нар ингээд болохоо олцсон байна. Би бинийг хайрлага болцсон. Нөгөө нэг одоо ингээд хүмүүс Япон хүн гэхлээрээ айгу ёс зүйтэй хүн. Аа энэ яг цаг барьдаг гэдэг айгу гоё. А гэтэл Монгол хүний тэр нөгөө нэг Монгол хүн чинь сайхан сэтгэлтэй шүү дээ. Уужуу тайван гэдэг нэг би багаасаа тиймэрхүү юм сонсчихсан. А гэтэл яг ковид гараад ч гэдэг юм уу нэг асуудал тулгарахаар тэр нөгөө уужуу тайван сайхан сэтгэл багх болцсон. Тэгээ тэрийг хайд юм байлаа л дээ. Тэ яг киногоор ерөөсөн тэрийг харуулах хэсэсэн. Айл чатанда авилгал авна. Иргэдэнч бай нэгнийг хараа. Хин тэнд аавыгаа алдаад, хин тэнд ээжээгээ алдаад, хин тэнд тэнтэйгээ уулзах чадаагүй тэр мэдрэмжүүдийг үзээгөө хараагүй байж ч өөрөө мэдрэгүү байж ч тэгтээ тэр хинт ч ирдэг штэ гол нь. Хинт ч ирдэг штэ. Тийм учраас ирээдүйн маань одоо гой сэргээсээ, гой олоосаа гэж хүсэж хийсэн. Тэг одоо ингээд 3 жил болж байна. А одоо тэгтээ хүмүүс ингээд ковид гэхлээр өөртөөсөө ингээд түлхээд байдаа. Одоо угаасаа цаг хугацаа өнгөрсөн бүх юм сайхан болсон юм шиг санаад байдаг. Гэтэл тэр үед бид нэр яг юу мэдэрч ийсэн, юу алдчихсэн, ямар хүн болсон байсэ гэдгээ энэ киног үзэх болгонда 5 жилийн дараа, 10 жилийн дараа, 100 жилийн дараа хардаг байгаасаа гэж хүсэж байгаа. Хани яг нэг хүмүүсийн нөө хүн чанарыг сэргийх гэж хийсэн кино юм шиг л надад үзчихэд хүн гэдэг чинь ондоо шүү дээ тийм тэрийг мэдрүүлэх кино юм шиг би 3 удаа үзэхдээ л тэгж бодсон. За эх орондоо очихсан гээд энэ бол одоо хуучирсан юм шиг боловч тухайн үедээ бол маш олон хүмүүсийн хувьд тест голтон гогдож шар үсэнд босгож гэсэн тийм зүйл юм уу. Тэгээд тэр дуусаад араас нь эх орондоо үлдгсэн гэдэг үгийг барьж нилээд нөлөөллийн ажил хийсэн. Тэгээд эх орондоо үлдгсэн гэдгийн агуулгыг би бол мэдээж өөрөө маш сайн ойлгосон. Яа гэвэл хоёлаа нийгмийн төлөө, олон нийтийн төлөө ажил хийдэг хүмүүс. Тэгээд эх орондоо үлдгсэн гэдгийг яагаад би гэж бодов? Тэ очмоор байдаг арай хийж очисон чи үлдгсэн болчдаг яасан зовлонтой юм бэ гэмээр л юм надад бол санагдаж ирсэн эхлээ төслийг анх эхэлж байхад харчаа. Ер нь одоо ингээд ботхоор одоо би ингээд Монголд 4 жил болж байна. Тэгээ дандаа ингээд одоо яг 4 жил хугацаанд 4 том төсөл эхлүүлсэн байгаа байхгүй. Анхных нь кино санамсаргүй юм шиг мөртлөө магадгүй миний ингээд амьдрал айгүй чухал зүйл болсон. Би хэзээ ч кино хий гэж бодож байгаагүй. Тэгээ ингээд одоо үлдлээ гэж төсөл ингээд одоо ингээд харахаар айгүй сэтгэл рүү хүнрээ чиглэлсэн тийм төслүүд хийгээд байгаа байхгүй. Тэгээ өөр хүн судлаач үлээх юм шиг. Тийм мэрэгжилттэй нэгдүгээр толботойх. А хоёрдугаард нөгөө нэг гадаад яваад айгүй их юм алгасан. Тэр нь суралцсан уу, тэр өндөр зэр боловсролын зэрийг авсан уу да биш. Илүү их оронч болсон. Тэгээ би нэг сэтгэл хөдлөлөд бас нэг пост харуулж ирсэн. Ингээд яг ингээд гадаадад очихоор ингээд нэг юм үлэн зантаа болчихдээ зөө. Энийг Монголд хийчихсэн. Йоо, энэ ямар гоё юм. Ингээд нэг юм би нэг өөрөө бол яг их хүн биш. Гэхдээ ингээд ийм их хүн шиг болчихно. Их хүн чинь би нэг найзуудгаан дээр анзаарахаар дэлгүр ороод энэ ясан гоё готл энэ айгүй хөөх юм аа нүхтэй авчих. Гэдэг тэрнтэй адилхан Монгол хүмүүс ингээд гадаад очихоор энэ их хүн шиг болчихд юм билээ. Эргэтэй ч эмэгтэй ч хамаагүй юм. Тэгээд тэр мэдрэмж бас их нөлөөлдөг байх гэж боддоо шүү дээ. Энэ төсөл хөтөлбөрүүдийг хийхэд. Тэгээ яг үлдлээ төсөл бол бас л яг адилхан. А мэдээж битгий залуучуудыг гадаад явах гэж байгаа биш. Харин ч гоё яваасай. Бид нар нэг гарч чадахгүй байгаа учраас бас хөгжил гэдэг нь мэдхгүй учраас яг одоо энэ болоод байгаа юм шиг санаад байгаа хэл та. А гэтэл яваад ирвэл ногоон байгууламж гэж ямар юм бэ тий, зам гэж ямар юм бэ тий гэдэг арай харах өнцөг өөрчлөгдөж байгаа юм байна лээ. Тэгэхээр
хүн гадагш явах хэрэгтэй залуучууд ялангуяа ирээн рүү ч хамаагүй нэрэн шүү. Гарах хэрэгтэй. А гэхдээ буцаад ирнэ. А эрэхтэй бас аюу гай сурч мэдж боловсрох юм бол гай эх орныхоо өнцөг болом зөвхөн эх орны хэлэрний Улаанбаатар байгаад байгаа юм биш шүү дээ тийм. Хөгжил Улаанбаатар байгаа биш шүү дээ. Гай орон нутгууд руу хөдөө сумдууд руу гэр бүл аваад хүүхдүүдтэй аваад найз нөхдөд өрөөлээд тгээ гай амдраасаа. Одоо жишээлбэл Японд төр чин ямар хөө мэдээж нэг хот хөдөөгийн ялгаа альч усад байдаг. А гэхдээ ингээд дүүрэг болгоо ижлхэн ер нь бол хөөч хөөж яаж байдаг хэвчих. Одоо Монголд бол ингээд Сүхбаатар дүүрэг бол одоо хотын төвийн дүүрэг учраас илүү гоё явах гээд. А сонгийн арх болохоор захын учраас ингээд тэнд ингээд гэр оролт мал гэл. А гэтэл Японд бол бас яг тийм биш. Яг л гоё зэрэг хөгжөөд зэрэг ингээд амин гоё хаанч оцно их нэг ялгараад байх тийм юм баахгүй. Тэгэхээр яг тэрнтэй айлхан би Монголыг гоё тэгэж хөгжөөсэй гэж хүсдэг. Тэр утгаараа энийгдтэй хэн хөгжүүлэх юм гэхэлэр энэ их орондоо үлдчихэж байгаа залуучууд. Энийг ер нь л яг залуучууд илүү хөгжүүлнэ. Гэтэ би нөгөө хөгжүүдэд өгөөсгч байгаа зүйл ерөөсөө биш. Бид нэр ахял дараа нь дараагүй болно шүү дээ хөгшин болно. Гэтэ энийг залуу нас нэрээ л хийх хэрэгтэй. Гэтэ одоогор ингээд ихэнх нь одоо шуудхан хэлвэл одоо юучгүй тий. Тэгээд ингээд нэг юмд итгэл яваал тэгэл олон хүнд хуртаал олон хүнд ашиглуулаал одоо бол үзээ сууж байгаа залуучууд бол маш ашиглуулсан мэдрэмжийг тодорхой хэмжээнд авцсан. Тэгээ энийг бол бүхэл оронд юм байдаг штеп орхиж болохгүй гэж би боддог байхгүй. Манай шиг цөөхөн амтай ийм оронд хүн болгоны нэгийг хуураад хүн болгоны нэгийг молгодоод ямар ч хамаагүй аргаар чадаад яваад юм гэдэг ч өөр айгаа буруу штеп. Тэнгүүд хаяа ингэ шантраад бүр ингэ би одоо юу вэ тий. Одоо бүр ажиллаач хиймэргүй байдаг байхгүй. Одоо ингэ нөгөөдөр түрээс хэд өнөөдөр зүгээр ингэ сулбага сууж идэх ч юм уу тий. Гэхдээ залуучууд өөртөө ямар хүч байгаа вэ чадлаа байгаа вэ гэдэгт өөрөө итгэдэггүй. Тэгэхээр таны харж байгаагаар энэ 21-с 35 гэх юм уу те нэг юм залуучууд гэнг ангилсан тэр хүмүүс хэрэг хүчтэй вэ? Бид нар үнэхээр бөөнөрө нэгдээ дайрвал энэ нийгэмд нэг алхам шиг маа гэхэд те нэг сөөм ургэлжлуулах хүчийг нь гаргаж чадах болов. Та одоо өөрөнгө ингэж явж тань шиг нэг 100 залуу гараад ирвэл нийгэм арай өөр болох болов гэдэг ч юм уу тэр талаасаа. Одоо нөө миний өөртөө нэг хэлдэг үг байдаг л да нөгөө түнэр харанхуй зүхэд суухаа нэг ч гэсэн гэрэл асаа гэд. Би яг энэ үгэнд ингээ баттдаг байхгүй. Тий би байгаах гэж боддтой шүү дээ. Ингээд бид нар нөгөө олж харддаггүй одоо юу гэдэг нөгөө талд өөр сайн залуучууд байгаа. Тэд нартай уулзч чаддаггүй л ахалтай. Тэгэл шантрахгүй байна. Би ч гэсэн ингээ ёо болибелэгэл тэ төрийн бас байгууллага яг ингээ өөрийгөө бодоод ингээд би бас сая бол явхах гэж боддтой. Гэхдээ яг одоо муу явцсан зүйл байхгүй. Надад бас нэг юм хүнд одоо шагнал яг яаж мэдрэгдэх юм итгэхгүй байна. Гэхдээ надад ингээд надад олж авсан шагналлахаар хүмүүс байдаг. Мөнгө биш, гавья биш, альбан тушаал биш. Одоо ингээд бас нэг энэ 4 жилийн хугацаанд гоё нөхрөлж авсан, одоо нөхрөлдөг юм найз нөхдөд олчлаа, хамтдаа ингээд уралчлалтай хүмүүстэй олчлаа. Энэ хүмүүс одоогийн байдлаар миний 4 жилийн шагнал байгаад байгаа. Тэгэхээр би тэгж бодож та одоо эмгтэйчүүд ч гэсэн та ингээд муу хантаа очихласаа мэдгүй л энэ л да. А эсвэл муу хүнтэй нөхөрлөжлөө ч гэдэг юм уу тэгдэг. А гэхдээ нөгөө тал сайн хүмүүс байж идэг. Гэр бүл ч гэсэн нэг баг байх хэвээр, найз нөхөд ч гэсэн нэг баг хэвээр, нийгэмд ч гэсэн нэг байх хэвээр. Тэгэхээр зөвхөн тэр одоо чи намайг гондоё л доо. Тэгээ би оо бас камер муу битэн бас намайг хорчлаа те. Ямар ер нь хүмүүс айгүй муухай юм биш. Нийгэм амар муухай юм шүү. Би чамайг нийгэм болгож юу харж болохгүй байхгүй. Ахасан хүн байгаа гэдэгт итгэх ёстой. Итгэл найдвараа хэзэж гэж болохгүй. Магадгүй би ч гэсэндээ аль нэг сайн хүнэд байх ёстой хин хийний хувьд. Тэгэхээр яг би чиний над асуултанд чинь тэгж боддог. Би чамтай адилхан тийм мэдрэмжүүдийг авдаг болмоор, зогсмоор. Тэгэл энэ 4 жил хугацаанд юу ирсэг үзвэ? Яг ярил ингээд амар хэм байга. Ингээд 21-с 35 насныхан залуучууд аюух юм тул авчихж штт. Хуурал, дууралт. За тэгэл одоо яг бизнес хувьд одоо ингээд дарамттай ингээд татвар юу яд ингээд ийм зүйлүүдийг туулаад явж байгаа. А гэхдээ ахад энэ бүхний эсрэг зогсох нь бид нар ахгүй. Тийм энийг өөрчлөх юм байна. Ахад зогтойгоо хайчих юм тий. Тэгэхээр би бол бууж өгч болохгүй. А муу хүнтэй нөхрөлсөн бол ахад цадал чинь сайн хүн байгаа гэдэгт итгэдэг. Жийл өөрөө зөв хүнээ олж чадахгүй байна. Тэгэхээр яг би өөрөө зүгээр одоо энэ амьдралтай юм их зүйлүүдийг жоохон ойлгоод авсан байгаа. Хүмүүс ингээд нэг улсын хөгжил гэж бодохоор түрүүн таньд хэлсэн шууд Улаанбаатар хот гээл тэ. Тэгээл
одоо юу гэдгийг сансарт нисэн дээ технологи гаргана гэж шууд ингээд дэлхийдээ хөл нийлүүлнэ энэ төр. Одоо бол яг үнийг хэлэхэд манай нэг орхон аймгийн сум руу очиход дэлхийдээ хөл нийлүүлэл байгаа шүү дээ. Тэнгүү таны хувьд юу нэр гадагшаа авсан туршлагаас ч харахад хөгжил хаанаас ирдэг юм бэ? Бид нар одоо юу хөгчөд юу саад тийг болоод ийм гэж таардаг вэ? Улсын хөгжил бол миний бодлоор хүн нэг ах гэ. Хүн. Одоо бид нар хөгчөд юу саад болж юм гэхэлэр хүн өөрөө саадуулаад байна. Монгол хүмүүс өөртөө ч гэдэм үү. Тэгэхээр одоо би хэлээд тааштай ингээд миний ойлгосон зүйл болохоор би өөрөө сайн хүн байх, өөрөө зөв хүн байх, өөрөөсөө ингээд ядаж би цаг барьдаг байх хэвээр, ядаж би хүн хордгоо байх хэвээр. Энэ нь өөрөө юм нийгмийн бүтээгэд байгаа зүйл гэхгүй. Би сайн хүн болоод байгаа даа биш. Би нийгмийн бүтээгэд байгаа учраас миний ганц одоо энэ эх орноос хүрсэт байгаа зүйл одоо Монгол хүмүүс л гой болчихоосай. Хандлага өөрчлөгдөөсэй гэж хүсэж байна. Гэтэ ингээд одоо та нар шиг ч гэсэн энэ юм гой зүв хандлагатай залуучууд байгаа би баяртай байгаа. Тийм. Баярлалаа. Би гоож өгөхгүй байгаа тий. Энд зөвөг шигэлтчд юм хэрэгтэй хаа. Энд танах ингээд тэгээд яг бидний яг зориг үзэл бодол ингээд нэг огтлцоод байдаг байхгүй. Тэгэхээр яг ахаад юм гоё залуучууд байгаад ингээд баярлдаг байхгүй. Тэгэхээр яг би зүгээр одоо жоохон монголчууд маань жоохон юм хэрсэн ухаантай болоосай тий. Буруу зүйг ялгадаг байгаасай гэж бодож байгаа. Бид нар өөртөө жоохон өөрчлөлтөө эхлэх юм бол а тэр бүтээгэд байгаа тэр хөгжил бол амархан байхгүй. Япон бол одоо айгүй хүн дээр ажилладаг байхгүй. Аа. Тийм. Хүнээ зөв хөгжүүлээд эхэлчихээр ус нь хөгжөөд эхэлчихдэг. Аа, би тэгж бодсон. Аа, тэгж бодсон уу. Одоо ингээ янз янзын нөлөөллийн ажлууд явж байна шүү дээ. Тэгээ инфлюенсерүүд гэж байдаг болчлоо, тий. Инфлюенсерүүдийн үн хааш гарчлаа. Инфлюенсерүүдийн авдаг гавья шагналч одоо бэлэн мөнгөөр биш өөр зүйлээр үнэлэгддэг болж байна. Ямарваа нэг арга хэмжээ бол инфлюенс өмнө нь ингээл тэ төрөөс нэг хүн, хувийн хвшлээс нэг хүн, салбараас нэг хүн, нэг судлаач гэж үрдэг гэсэн бол одоо инфлюенсерүүд гээд нэг масс үрдэг болцсон байдаг ч юм уу тий. Юм ингэж өөрчлөгдөж шүү дээ. Тэгвэл та одоо хэд хэдэн төсөл хэрэгжүүлээ, нөлөөллийн ажил хийлээ. Нөлөөллийн ажил үр дүн юу гараа илэрдэг юм бэ? Одоо таныг чинь хүмүүс ингэж бодож байна шүү дээ. За зөвхөн шүүлтгчдгээний хэдэн төсөл хэрэгжүүлсэн үлдлээлг нь очихсан л гээд явахсан л гээд тий. Тэгэл нөлөөллөө эрэг нөлөө үзүүлмээр байна гэж яриа л энэ. Энэ нөлөө нь юу юм, үр дүн нь юу юм? Яг юу хийсэн гэж үгүйс гэж бас болно шүү дээ. А түрүүн нь хэлсэнчлээ манайг одоо төслөөд ер нь хэвчлэн ингэдэг нэг Монгол хүн рүү нийгмийн асуудал руу чиглэсэн байдаг гэдэг шүү дээ. Тэгээ сая жишээлбэл эх орондоо л очихсан киног бид нар ингээ хийгээд чадлаараа ингээ хүмүүст үзүүлэх гэж хичээсэн. А бүр одоо яг уултаа яг бүүн бол чадаагүй үнийг хэлэхэд. Ягаад гэвэл энэ киног бид нар ашиг олох гэж хийгээгүй. Яг л нөгөө нийгэмд бас 70 хүнийхээ хариуцлага одоо нийгмийн хариуцлагын хүрээнд бүгдээрээ ингээ зориглоод хийсэн. А тэгээ бид нар инфлюенсерүүд биш учраас сайн нөлөөлж чадаагүй. Сайн хийж одоо хүргэж чадаа 3.5 сая хүн байла. Тэрний 2 сая гарна нэг яг энэ кино хүлээж авах насны хүмүүс байла гэхэд тэр хүмүүс ч чадаагүй. Бид нар яг ингээ өөртөө хандлагыг харгаа нэг өсрээд нэг 700 орчим мянган хүнд хүрсэн байгаа. Аа. А гэхдээ тооны араас явах нь өөрөөс буруу. Тэм үү? Аа. Би одоо 3.5 сая хүнийг одоо шууд өөрчилж нөлөөлж чадахгүй штеп. А гэхдээ тэр 700 хүн үзээд бүгд одоо жишээлбэл тэр манай киног үтчихэд маш олон хүмүүс сэтгэлээ бичсэн. Чин сэтгэлээсээ монгол хүн зүрх сэтгэлээ ингээд уудлаад коментээ бичсэн байгаа юм. Ойлголоо, маш их зүйлийг ухаарлаа. Би утасны цаанаас хараахад та нарыг ингэж байгааг, энэ хүмүүсийг тэ ийм зовлон туулж байгааг, ард нь ийм их ашиг явж ирснийг би мэдээгүй байна штэ. Би одоо ингэхгүй. Энэ чинь өөрөө нөлөөллийн ажлын ерөөсөө хамгийн том зорилго байх. Ийм комент зөндөө байдаг. Итгэхгүй байгаад манай киноны YouTube сайт руу ороод тэгтээ чамаа хэлээгүй шүү. Хүмүүсийг тэгээ байдаг. А жишээлбэл бид нар үлдээ төсөл хийгээд орон нутгийн төрөл явж хахад одоо ингэж байгаа байхгүй юу? Би нодлын нэг судалгаа харсан. Яг ингэдэг одоо 10 жилээ төгсөж байгаа залуучуудын 80% нь гадагшаал явна гэсэн бүр юм мөрөдөлтэй. Гэхдээ бутж ирэхгүй гэж байгаа байхгүй юу? Тэгээ бидэд яагаад энэ үлдлээ хийж байгаа юм гэхэл тэгж юусоо болох вэ? Гадааш явж болно. Эн чинь мөрөөдөл хязгааргу ээж аав ямч хорж чадахгүй зү штэ. А гэтээ эх орондоо эргэж ирэхгүй гэдэг үгийг ерөөсөө хүн хэлж болохгүй байхгүй. Тэгээ бидэд үлдлэгийн шугамар ингээс нийтдээ 14 аймгаар явж залуучуудад бас бид нар ч гэсэндээ яваад ирсэн, үзээд ирсэн, сураад ийцэн, сураад ийцэн, сураад үтсэн төлөвшөөд ирж байна те. Буцаад эх орондоо ирж байна. Бид нар ингээс сумдуудаа, аймагуудаа очиж амьдарч байна. Энийг бид нар хөгжүүлнэ шүү өөртөө төрсэн нутгаа гэдэг.
Тэгээ ингээд яг энэ яг тэр нөө төлөвшөө явж байгаа одоо тэр өдөнгөж өрсөж байгаа тэр 18 17 дүү нартаа ингээд тэр нь ойлгол бас хүмүүс эрэхтэй байгаа хгүй бид нар хийх үстэй тэр ажлыг тэгэнгүүт яг тэр Баянгар аймаг дээр бас яг нэг зөндөө олон хүмүүс ингээд ирсэн тэгээ нэг 17 та охин босоод би зөвхөн явна л гэж бодож ирсэн бусдаж ирэхгүй гэж бодож ирсэн гэхдээ ингээд та нарыг ингээд хараа та нарыг сонсоод та нараас урам аваад хийсэн зүйлийг чи хараад би ирэх ёстой гэдгийг эндээс ойлголоо гэсэн Тэр нь өөрөө одоо шагналах байхгүй юу? Монголын 3.5 сая хүнээс 1 хүн нь бүрт гадагшаа явж амьдрах гад байсан биз? Тэрийг бид нэр буцааж авчирж штэ. Тэгэд энэ нь одоо яг бодиттой өөр дүн маань гэж харж байна. Яг иймэрхүү зөвлөдөд урам авдаг учраас зогсож чаддаг. Залуучууд хөгжих хэрэгтэй. Мэдээлэл авах хэрэгтэй. Тийм үү? Аа тэгэнгүүт бид нэг орон нутгууд дээр явахлаар зарим аймагуд нь бидрийг ингээд харддаг. Яагачгүй хахад. Тэгэд одоо манай уулзалтыгч юм уу хөлийн зөвшөөрдөггүй. Аа. Гэтэл бид нар ингээд залуучуудад аягүй хэрэгтэй юм өгөхөд тийм эсвэл залуучтай ярилцах гад магадгүй контент хийх гэ тэ тэр сум орон нутагт ингээд манлаалаад аягүй нэг одоо манай өвлөлт төсөл ерөөсөө л бас гол зорилго нь тийм бид нар ер нь бол инфлюенсер гэж нэг хит хөөрэх хэрэггүй. Ингээд чимээгүй ч гэсэн хөдөлмөрлөө явдаг аягүй мондөг олон залуучууд байдаг шүү дээ. Өөртөө илэрхийлэхгүй. Тэр залуучуудыг одоо гарч ирэх цаг нь болсон гэж үздэг учраас өвлөлт төслийг ингээд орон нутагт хэрэгжүүлэх гэдэг ингээд явдаг байхгүй. Тэгэнгүүт аягүй хаалттай тулгардаг. Тохирчоод бид нэг ингээд шууд юу хийдээн, юу хийсэн та нар гэд аль намынхын энэ төр гэдэг байхгүй. Тэг нам бус тэгсэн ч гэсэндээ ингээд хүлээж авдаггүй тийм тохиолдууд байдаг. Тэг би бүр нэг удаа бүр ингээд чин сэтгэлээс амар гомдож ирсэн. Бид нар ямар ч мөнгө нэхээгүй, ямар ч эрх ашигт лоо биш зүгээр л гой юм хүсэл мөрөөдөл дүүрэн байхад тэрэнд маань битгий нийгэм маань хаалт тавьсаа гэж хүсдэг шүү дээ. Яг тийм юмыг бас орон нутгуудаас их авчихсан. Жохон гомдож юм шиг санаатай юм шиг үү? Тийм. Тэрэн дээр залуу хүн хийхээ явж байхад битгий хаалт тавьдаг байгаас ээ гэж бодсон тий. Гэхдээ мэдээж тэр нь ямар хүн бэ гэдэг мэдээж сайн судлах хэрэгтэй байх л та тэр юм бол ерхэн. Тийм тохиолдолд битгий гой юу байгаас ээ хаалт тавьсаа л гэж бодсон. Таны мэрэгчлж одоо хүн судлаач илүү антропологч тий. Нэгмэт одоо ингээ антропологч гээр хар зарим хүмүүс мэднэ. Зарим нь бол за нэг тэмцэл мэрэгчлэл юм ингээ орхих буюу тодорхой мэдэхгүй шүү. Тэмүүд та одоо ингээ сураад төгсөөд дахиад яваа сураад ирэхэд таны мэрэгжил юу нэг энэ манай нийгэмд ямар үүрэг өгчтэй мэрэгжил юм бэ? Мэрэгжлэрээ ажил одоо ингээ яа мэрэгжлэрээ ажиллахгүйгээр нийгмийн юмд ингээ татагдаад энэ эсвэл мэрэгжилчийн таны суурь болохоор ямар санаа зовхонгоо хослуулад явж болж байна уу? Аа. Манай мэрэгжил болохоор одоо би Монгол Улсын сургуулийн нийгэм соёлын антропологиг төгсөн гэж үтэх хэвгүй. Аа, антропологийн дотор ингээ археологи антрополог буюу одоо нөгөө илүү одоо нэг аргаас ол төр судлаад ингээ авчдаг. Нөгөөх нь болохоор нийгэм дээр одоо хүн яаж одоо амьдарч байгаа соёл гэж юу юм те одоо бид нар ингээд соёлын довтлохоо Японы соёл гээл ярьдаг одоо ер нь Монголын соёл гэж бас ер нь бол ингээд бүр ингээд дэлхийд болно аягүй сайн танигдах ёстой шүү дээ те тэр талаасаа яг хөө манай мэрэгжил бол илүү нөө эрдэм шинжилгээ бишдэг илүү юм судалгаа хийдэг бүр ингээд нарийн судалгаа Монгол хүний зам төлөв ухсаатны зүв гээд юм судалгаа хийдэг би болохоор яг тэр тал руугаа илүү яваагүй би нэг өөрөө одоо яг хөө тэгж өөртөө тэгжилдэг байхгүй юу хүн өөрөө нийгмийн амьтан шүү дээ тийм тэгэхээр одоо миний хийж байгаа ажлууд болохоор яг энэ нийгэмдэр байгаа амьтан руу буюу хүн рүү чиглэсэн ажлууд байгаа учраас би харин жинхэнэ мэрэгчлэрээ өөрийгөө ажиллаад байна гэж өөрийгөө өмөрдөг байхгүй юу би жинхэнэ одоо яг хөө ном бичихгүйгээр яг энэ тэг магадгүй кино одоо нөгөө орчин үеийн монгол хүний зам төлөвт тохируулж нөлөөллийн шугамар антропологи хийгээд байгаа гэж өөрөө ойлгодог шүү дээ. Тийм. Одоо ч бид нэг ингээд янз юм өрөдлөж гэдэг үе зоригч гэдэг болж тээ. Тэгэл инспирэшн авахгүй л хөтөхгүй мотивашн авахгүй л хөдлөхгүй гэж бид нар чи. Би бол тийм аягүй хамааралтай. Одоо бүтээсэ өдөр болохоор тэр долоо нэг давах ямар нэг юм сонсох ёстой ч юм шиг тээ. Тэгэл ингээд байнга нэг урмын үг унших ёстой ч юм шиг нэг тиймэрхүү болчихсан. Та одоо ингээд нөлөөллийн ажил буюу гарт баригддаггүй нүдэнд харагддаггүй шууд ингээд тийм энэ 100 ширхэг юм хэвлэлээ гэдээ авааждаггүй ажил хийдэг хүний хувьд тэр урам зориг тэр юмнуудыг ханаас авдаг вэ? Мэдгүй та яадаг юм бэ? Би бол нийгмийн хараад нэг сайхан урам зориг аваад энийг чөхрөөд байдаг хандлагатай биш. Та одоо юунаас урам зориг авах вэ? Хийж байгаа ажилласаа магадгүй ирээдүйд бодож байгаа зүйлээсээ эсвэл хаяа нэг тарж байгаа сайхан хүмүүсээсээ ч юм уу хинээс нь илүү их авах вэ?
Одоо ингээд Монгол залуучууд их стресстэй байна штэ. Яг би гэхдээ ер нь бол нэг стресстэй бухимдаад ингээд байдггүй. Ер нь юм зөөлн талда. Тэ жоохон нухацтай талда гэх юм уу? Тийм багхан. Тэ төвжирсэн мөвжирдэг юм ингээд. Үгүй би алхахдаг ч юм уу те. Ингээд хотын стресс нэг авахыг хүсдэггүй алхахдаг ч гэх юм уу. Хүн өөрөө нөгөө нэг нийгмийн хэрэгцээнуудаа ч одоо юм зөв юм тодорхойлч үзэх юм шиг байгаа юм. Одоо би жишээлбэл гэр бүлтэй сайн охин, ээжтэй сайн охин нь дүү нартай сайн хүн байх хэрэгтэй. Гэр бүлийн харилцаа айгуу чухал. Тэгээ би ингээд гэр бүлийн маань харилцаа айгуу гоё. За хоёрдугаарт нөгөө нэг ажлын хамт олон нөө зөв сонгох хэрэгтэй байдаг. Хүн бас нэг юм бол бүтгөө стресстэй ажиллачаа тэндээс айгуу стресс аваад идэг. А 3 дахь нь нөхрөлөө ингээ зөв сонгоод ингээ зөв хүмүүстэй уулзаад нөхрөлөл бас зүгээр байдаг. Тэгэхээр энэ 3 маань яг одоо би амьдралын хамгийн чухал цаг хугацаага өнгөрүүлж байгаа энэ зөвлөлүүд дээрээ зөв ингээ байчих юм бол нэг амар одоо энэ хотын стресс, нийгмийн стресс гэж нэг царгалаад байдаг шүү дээ. Одоо хүмүүс ингээ яг тэр нөгөө яг хав сонголт талаа бүх зүйл сонголт. Гэхдээ гэр бүлийн сонголт бол яриаг байшаа за. Нөхрөлийн сонголт, ажлын хамт олонны сонголт. Эднэр бас ингээ хүний амьдрал аягүйх нөлөөлөлдөг зүйлүүд гэдэг. Тэгэхээр би хүрээлээ зөв сонгох гэж өөртөө аягүй хэлдэг байхгүй. Олон найзтай байх нэг шаардлага байхгүй. Нэг сайн найзтай, нэг сайн гоё өдржингөө ингээ суугаа юм ярьчдаг тийм хүнтэй байх ч юм уу. Тэрэндээ гоё стресс ярьчих жол нь шүү дээ, тийм ээ. А аягүй юм мундаг болоод юм олон хүмүүстэй нөхрөлөөл ингээд яваад байхлаар бүр илүү стресс хураад юм шиг надад санаа тань. Тэгэхээр энэ ахад нөгөө би цагаа зөв барих хэрэгтэй гэж зохицуулаад байгаатай адилхан өөрийн бас амьдралын интернет харилцаануудаа зохицуулаад байгаа даа байхгүй. Тэгэхээр би бас өөр дөр ажиллаад байгаас. Таныг одоо сум руу яваад ажил хийвэл ажиллах уу? Ажиллана шүү дээ би. Надад яг хөө би бас ингэж бацсан. Ингээд сая ингээд яг үлдлээ төслийн хүрээнд 14 аймагаар явлаа. Тэнд явхаар нэрнгийн стресс үнэхээр битгэн юм билээ. Ингээд уцаач харах нэг тийм шаарлаг байхгүй. Монгол орн ямар гоё юм бэ те юм уудам зэлгэргээд ингээд тэгэд яг уу бас нэг аймаг нь хилээж яг уу тэгээ явж байхдаа нэг юм муухай нөхцөл байдлыг харсан гэх юм. Жохон албан тушаалтай холбоотой. Ажлаа хийдгүү хүмүүсийг харсан. Тэгээ яг уу би дотроо энд ингээд зөв залуу хүмүүс ер нь орон нутагт хэрэгтэй юм байна да гэж харсан. Тэгээ магадгүй би зөв гэсэн цагт нь намайг эргүүл би явна. Тэ. А би өөрийгөө мундаг гэж байгаа биш. А гэхдээ өөрөөсөө эхлэх тийм зориг бол надад байгаа. Хүмүүс ингээ орон нутг руу явах хэрэг ингээл дид бүтэж байхгүй гэдэг тий. Тэгэл цалин бага. Тэгэл орон нутгад ажлын байр байхгүй. Дид үтсэн бол хамгийн чухал нь байдгийм шиг үлээ. Тэгэл орон сууц, газар тэгэд очихоор нутг орных нь гадуурхдаг. Тэ тэр нутг орных биш бол тэгэд ийм нөгөө айгуу тодорхой асуудлуудыг ингээл хилээл буцаж явах сонирхолгүй. Тэмдэж ингээд нөгөө тэр сум орон нутгийг нь хөгжүүлэхгүй байгаа болохоор ч гэсэн бид нар хоттой чигцэлээд идэг байж магадгүй. Тэгээд тэд нэрийг очоод өөрчлөх боломжтой гэж бодоод очоод тэнд тасан зохицоод хүлийн зөвшөөрөд амьдэр чадна гэж бодоод явна гэж боддтой юм. Одоо ингэж байгаа. Одоо ингэ залуучуудын урсгал чинь Сумаасаа аймаг, аймагаасаа хот, хотоосоо гадагшаа гэдэг ингэ яваад штэ. Тэг яг чин сэтгэлээсээ ингээд юм одоо сайн судалгаа хийгээд үзэх юм бол яг би ингээд бас нэг яг үлдлээ төсөл хийж байгаа учраас зүгээр нэг хий хөөрөөд явах биш. Бас энэ чин судалгаа энэ дэр суурилж бас явагдаж штэ. Тэгээ ингээ харахаар залуучууд юу нэгэн яг энэ шилжих төлөвлөгөө хийгдэт байгаа гол шалтгаан нь ерөөсөө өөртөө амьдарч чадах тэр нийгмийн хэрэгцээг л хайгаа яваад байгаа юм байна л та. Айхтар нэг юм цалин мөнгө голсондоо биш. Одоо ингээд хүмүүс залуучуудын асуудлыг цалин гэж хараад байдаг байхгүй юу? Мөнгө гэж хараад байдаг байхгүй юу? А тэнгууд яг судлаад үзэхэр ерөөсөө тийм биш. Эрүүл аюулгүй орчин. За тэгээд одоо эрүүл хүнс эсвэл боловсрал чи гэдэг юм уу те. Тэр талаагаа ингээ хараад байдаг байхгүй юу? А суманд яг уу бас ингээд одоо жишээлбэл бид нэр үлдлээ төслийг хийгээ ингээд яваад яг залуучуудаас ингээд асуудаг. Гэтэл залуучууд нэх гоншхондөг үү? Ер нь бол энд гоё юм уу, сайхан байна уу? Харин ч ингээд хүчрэл багхгүй сардаа нэг тэтгийг аваад ингээд болж байна гэж байгаа хэрэг үү? А гэтэл хүртэг зүйл нь болохоор яг л нэг саний чиний хэлсэн шиг нэг хүүхдээ нэг гоё одооний хүүхдээ ч өөр хэ англи хэлтэй те давхар хоёр хэл мэлтэй болж байна. Суманд тэр жоох хаагдмал байдаг. Тэгэхээр хүн чинь ямар ч хүн үр хөвгтэй боддог. Хүүхдийн гай хөвжлөөд өгөх тэр төвшөнд сумууд очих хэвээр. А хоёрдугаарт болохоор бас мэдээж нөгөө нэг орон сууцчулж гэдэг юм нэг юм тухтай орчин гэдэг. Гэтэ тэр сумууд хөвжих боломжтой байхгүй юу? Аль ч сумууд хөвжих хэвээр. Тиймэрхүү юмүүдийн одоо энэ
шийдээд өгчих юм бол залуучууд бүр нэг юм оо энэ хэрэгцээ маань дуусчлаа одоо дараагийн хэрэгцээ маань тэр байна аа тий надад одоо нэг ийм гоё станц ураад өгч гээ нэг тэгээгүй штэ ер нь ал нэг юм эхлээд нэг юм байр сав сургууль нэг тийм л юм наа захын хагтагч хэрэгцээнүүд хөсөөд байгаа байхгүй энэ бол боломжгүй аль хэдэн жилийн өмнө боломжтой байсан 100 жилийн өмнө одоо бид нар ингээд сумын 100 жил яриад байж штэ 100 жилийн өмнө ч энэ боломжтой байсан зүйл байхгүй тэгээ тэр шийдэж чадхаар хүмүүс нь чадах эрхийг навдаг хүмүүс нь яа гэнэ ажиллаж хийгээгүй юм бол хийдэггүй юм бол та юу гэж боддог за тэгэнгүүт одоо энэ аль юм яг миний бодлоор тэгэхлээр нэг ултралаа арах гэдэг юм л да яг та одоо цухтаагаад явах та бид чи хойлтол дунд нь амьдрал зарим үед улс төрийн золиос болоо зарим үед улс төрийн шоглон болоо амьдарч байгаа би нэг Японд яг одоо нэг юм ингэсэн гадагшаа явахаас өмнө би ингээ Монголд амьдрах би ер нь бол ингээд жилдээ нэг одоо өөртөө айгүй ярилцдаг байхгүй чи жилийн өмн юм байсан одоо чи юм байна сайн уу сайжирч юм эсвэл өмнөхөөс муу болсон эсвэл дахиад яг тэр байшин газартай байна уу өөртөө гадаа ярилцдаг байхгүй тэгээд Японд очичоод ингээд нэг юм аим сонир мэдэрсэн болохоор бид нар ерөөсөө улс төрийн тухай бодохгүй байсан Японд очиод Япон хүмүүс ерөөсөө улс төр нэг юм ерөөсөө бодохгүй яг бүгд ингээд ажиллаа хийгээл өглөө босоод ажилдаа яваал бутрагт яваал тэгээл гой сонингоо уншаал ингээд тэгээ найзтайгаа гой уулзуулзаа тэгтээ уулзах та улс төр ерөөсөө ярихгүй яг тийм хайр маар нохо мохо те ингээд тийм юм уу яриад яг амдраач чадж байгаа байхгүй бид нар болохоор одоо бүр залуу хүмүүсийн бодлыг хүртэл хулгайлж штэ. Бүр ингээд юм сонир сонио асуудал руу оруулж муруулалаа тий. Тэр хүмүүс ажиллаа хийцэн байсан бол бид нар үжээ яг нөгөө гэр бүлтэй, үр хүүхэдтэй нохондоо цагаа зартуулулаад явна. Тэнгүү дахиад сонгууль руу орчиж байгаа хэрэг. А Японд бол нэг амар бид нар ултарч сонгуулийн тухай бодоо 4 жилээр амьдраад идэх тийм юм багхгүй. А гэтэл Монгол улсад бол тийм асуудал байгаад байгаа. А тэгээд Тэгэхээр бид нар Монголын нийгэмд болохоор улс төрөөс цухтаж болохгүй. А тэгээд тэр нь болохоор заавал нэр дэвшэх гээд байгаа ойлголт биш. Бид нар сонгуульд санал өгөх хэрэгтэй, оролцох хэрэгтэй. Тэгээд айгүй нэхур байх хэрэгтэй. Нэг халамжаас цухтах хэрэгтэй. Яг би тэгэж бодож байгаа байхгүй. Одоо тэгээд ахаал нэг хүн манай Монгол хүн өгчгүй байгаа учраас ингээл улс өгчгүй. Тэгээд бид нар ингээм хэрсүү хардаг болчих юм бол а тэр нөгөө улс төрлөө улаарад байгаа нөгөө Ол нөгөө нэг юм байт юм байл шүү дээ. Лассаг л дултрын намын юу чинь эхлээд ард түмний ирэх ашиг, дараа нь улсын ирэх ашиг, тэгээд намынх жилүү нэг иймэрхүү дараал айдл. Монголд болохоор ард түмний ирэх ашиг гэж байхгүй болсон. Би ямар сүртэй ирж байна. Тэгэхээр зүгээр надад тэгэж санагдчихж байгаа. Яг тийм нэг ховийн ирэх ашигаа нэгт тавьдаг хүмүүсийг бид нар олж хайхгүй. Өөртөө бид нар оролцохосоо хоошо болсон учраас тэр нөгөө ховийн ирэх ашигаа хөөсөн хүмүүс эн их мэдлэл дулаарай. Гэтэл энэ хүмүүс Монгол улсыг одоо бид нар нэг байшингаа барихтаа тэр хүмүүсээр байруулад байгаа байхгүй. Аа. Гэтэл бид нар өөртөө барих хэрэгтэй. Тэгээ тийм болохоор ингээд яагаад байна л гэж би ойлгоод байна л да. Аа. Тэгэхээр бид нар яалчгүй нэг юм улс төрд оролцох хэрэгтэй. Одоо сум хөгжихгүй байгаа шалтгаан нь яг л юм мэдлэг одоо гэхээсээ илүүтэйгээр юм өөрийгөө хичээсэн тийм хүмүүс илүү тэр одоо сумаас нь одоо нэг юм талхыг булангаас нь авахуулаад идэт байгаа тайлбар байхгүй бид нар тэр талхаас үрдэж ерөөсөй чадахгүй байгаа байхгүй тэгээд тийм юмыг анхаарад олоо харцсан бай харчих юм бол бид нар оролцоод тэг зөв хүмүүсээ сонгож чадах юм бол яг тэр сургуулаа бариулаад юм уу эсвэл тэр татвар байд юм уу те нийгмийн татгал байд юм уу тэний яриад байгаа асуудлуудаа шийдвэж чадна тэгэхээр бид нар яалчгүй Монгол хүн бол 18-аас дээш насны хүн бол сонголтоо холбогдохоос аргагүй. Тэгэхээр санал өгөхөөс аргагүй болчихдог. Тэгэхээр одоо бид нар одоо анхан шатнаас нь анхуулаад айгүй сайн оролцож ах хэвээр. Сумаасаа, дүүргээсээ, тий, байга байга гадраасаа ядаж санал өгчдөг болчихдог. Тэгээ хэрсүүгээр зүгээр ачаад би тэрийг хийнэ гэж хэлээгүй зүгээр. Тийм болоосаа. Монгол улс яг хөөрхийн яг сонголоо сонголын оронд болсон. А тэгвэл яг хөгчгөөд. Тэгээ зөв хүмүүс болчих юм бол бид нар яг нэг японочтой адилхан сонгуулийн тухай бодохгүйгээр танаа нохоо яасан хөөрхийн ингэж ярих байхгүй. Одоо үнэн ингээ заавал ингээл уус төр бодвол ингээд их шаардлага өгөн байхгүй өндөрмөр байгаа хөөх тээ. За одоо сүүлийн асуулт. Хоёлаа ингээд ярангууд уус төр ярих юм бол одоо хүмүүс нь уус төр ярьсан хүнээс цухтаадаг болсон. Уус төр ярьсан хүн тэнийг харагддаг болсон. Тэгээ уус төр сонирхож байгаа юм бол энэ уус төрд орох гэж ингэж харддаг эсвэл цүнх барих гэж ингэж харддаг маш хардлагууд донд бид нар байдаг. Тэгсэн чинь албаар ингээд улс төрийг залуучуудын сонирхлоос гаргаж шахаж тий албаар орон зайг нь булааж
Одоо сая хүртэл ингээ би ингээ боддог байхгүй. Залуучууд улс төрд орвол ямар муухай харагддаг вэ гэдгийг сая нийгмийн тий сая сонгуулийн жишээр аягүйсаа харагддаг байдаг ч юм уу. Тэнгүүд би одоо чинь уг нь айлын намд илсэх нь миний эрх тий. Гэхдээ би одоо орч чадахгүй байгаа буюу би ажилла бодож байгаа. Аа магадгүй би улс төрийн сонгуулийн шаардлага гарч байна шүү дээ. Миний үзэл бодол миний улс төрийн баримт хаан нийцэж байгаа болно шүү дээ. Тэнгүүд лайлаа. Лайлаа, лайлаа гэдэг рүү ингээ чигчүүлээд тий шүү дээ. Тийм альбаар байвал яах вэ? Альбаар улс төрийг муу харагдуулдаг, залуучуудыг зайгийн бариулдаг, хол байлгадаг. Магадгүй ингээ гэрлийн унтрааж агаад хийх систем юмнуудаа зурдаг байвал яах вэ? Та тэгэж хардаж үзчихсэн үү? Тий, би альбаар гэж ер нь бол боддог шүү дээ. Яг хов өнийхөө зүгээс. А гэхдээ тэр нь мэдчихвэл мэдсээр ээж тэгээ зүгтаахад байвал айгүй буруу. Аа. Тийм учраас зүгтаахгүй байх хэрэгтэй. Өөрийнхөө боломжоор оролцох хэрэгтэй гэж боддог байхгүй. А тэгээд би бас нэг юмыг ингэж боддтой. Яг нь Монгол улсын хуулинда 18-аас дээш насны бүх хүн сонгох сонгох хэрэгтэй байдаг. Улс төрд оролцох хэрэгтэй байдаг. А гэхдээ төр гэж юм байдаг. Одоо жишээлбэл би төрөө амир хүнддэг байхгүй юу? А гэхдээ нэг асуулт асуурай зөө. А их хурлын сонгуульд одоо жишээлбэл намайг ингэж дэвшээчээ гэж санал ирж байгаа байхгүй юу? Гэхдээ би татгалцажсэн. Яагаад юм гэхэлэр а би өөрөө болоогүй гэж боддог. А би Монгол төрд арай илүү мундаг хүмүүс байгаасаа гэж боддог. А тэгэнгүүд одоо ингээл зөндөө олон сони сони инфлюенсерүүд нэр дэвшээл. Энд ч тийм байна, энд ч тийм байна. И Монгол орн ч тоглоомын орн биш байхгүй юу? Эхлээ бид нар нөгөө төр боно бити хамгийн гоё хэсэг дээр микрофон оруулах юм. За. Дахиад эхэл. Юунд дэр явчихлаа. Монгол орн ч тоглоомын орн биш байхгүй гэдэг. За. Тэгэхээр ингээд Монгол орн чинь тоглоомын орн биш байхгүй. Би бол яг хөө тэгэж бодтой. Одоо жишээлбэл бас нэг ийм кейс дээр би эмзгэлж ирсэн. А эцэгчүүд өөртөө хүүхдүүдтэй ултрааг яг муухай харагдуулдаг. Төрийн ордонд тулгаач нар байдаг гэд. Аа. Тэгэд нэг хүүхдээс нэг сэтгүүлч асуусан шүү дээ. Миний төвийн төрийн ордонд ямар хүмүүс байдаг гэсэн чинь аа хулгайч нар байдаг гэсэн шүү дээ гэд. А гэтэл бид нэр өөртөө тэгэж хүүхдүүдийг багаас нь ултрад муухай ултрыг муухай харагдуулж болохгүй. А харин эсэргээрээ үгүй миний хүү энэ төрд мундаг хүмүүс байдгийг Монгол улсыг хөгжүүлдэг тийм ухаантай хүмүүс байдığım аа. Миний хүү ч гэсэндээ энэ төрийг босгох тэр сайн хүн болохын төлөө яваарай гэж би хэлээсэ гэж хүмүүсийг боддог байхгүй. Тэр утгаараа жишээлбэл би ингээд их хурлын сонгуул Монгол боддоггүй яа гэвэл энд илүү сайн ухаалаг хэрсүү юм үтцсэн тийм боловсралтай хүмүүс дэвшээсэ гэж хүсдэг. Бид нар бас хаан байхаа мэдэрдэг байх хэвээр. Яг би магадгүй дараа дараагийн үед бол болох ах гэтээ миний цаг хугацаа бол болоогүй. Тэгэхээр ултрын мэдрэмж айгүй чухал гэж би боддог. Тэгэхээр эцэг их одоо энэ зөвхөн ултрчд ултрыг муу харагдуулаад байгаа биш. Ээж аавууд хүртэл ах эгч нар хүртэл залуучууд бид нэр өөртөө ч бас энэ ултрыг муу харагдуулах төр юм хийгээд байгаа. Тэгэхээр Монгол улс бол тоглоомын орн биш. Монгол улс бол хөгжих тэ одоо төртэй төртэй орон хуультай орон гэж би дотроо боддгоо. Боддог бүхцүүлээ тэгээд нээлттэй ярьж өглөө баярлалаа. Би тэгээ анх удаага гоё ингэж ярилцлаа нэгэл үлдлээ киноныхаа тухай ер нь их ярьдаг. Тэгээ хүмүүс янз бүрээр бас ярьдаг. Тэгээ тэр нь тайлбарлаад байх өөрөө өмөрөөд байх шалтгаан шалтгаг гэнэ хэрэггүй гэж боддог. Тэгээ ойлох нэг нь ойлгоод явдаг учраас хэтэж нэг амир ингэж нээлттэй ярьж байгааг юм байна. Одоо хойлынхан үдэл бодол мөргөлддөгч гэх юм уу те үнэхээр хүн хөвчихгүй бол нийгэм урагшлахгүй. Тэгэж энэ нийгэмд ингээд яг барилга барьдаг хүмүүс нь барилга бариад те уурхаа ажилладаг хүмүүс нь уурхаа ажиллуулаа машин зардаг хүмүүс нь машинаа зараад амьдэрч болно. Гэхдээ энэ донд оюун санааны хоол зардаг хүмүүсийн оюун санааг хандлагыг тэтгэж өөрчлөхийн төлөө хөдөлмөрлөдөг хүмүүс байх ёстой. Тэгэд тэр мэдрэмжээрээ та яг тэрийг бас айгу тууштай хийгээд явж байгаа юм шиг санагдаа таныг томчуудаас асуу нэвтрүүлэхдээ урьлаа. За тэгэл манай хүмүнзи гээд сэтгүүл танд өгье. Оо баярлаа. Цаашдаа энэ ажил амжилт хүсье. Бүгдүүлд амжилт гаргаарай. Тий. Урж оролцуулсанд баярлаа. Тэгээд яг хоо би нөгөө ингэсэн штэ. Та нараас бас гэрэл хардаг. Одоо нөгөө нэг түрүн нэг ч гэсэн гэрэл асаа гээд тэгэнгүүт би миний гэрэл ганцаараа тод гэрэлд чадахгүй байхгүй. Ахаа та нар ч гэсэн гэрэл асаах штэ. А тэгжиж бид нараа илүү хамтдаа гоё гэрэл асаах хэрэгтэй. Тэр талаараа би бас бууж өгөх хэрэг байхгүй яг бол нөгөө талд юм ундаг гэрэл байгаа учраас бид нараас энэ талд ингээ нөвчлөд байж ах хэрэгтэй учраас тэр талаасаа ингэж танаа баяг хардаг. Тэгээ баярлаа. Тэгээ зүйлүүлээ бууж өгч болохгүй.